Яг одоогийн байдлаар бороо орж байгаа ч нэг асуудалтай зүйл гэх юм бол манай найз эм орж байна. Усаар дүүрэн гэсэн үү? Тэгээ борооны ус гарч байна штэ гэсэн чинь тэрийг харлаа. Яа заавал дотор нь ийм хог байна гэж. Яагаад заавал хог байна гэж. Тэгээ угаасаа бохир ус. Тэгсэн бохир ус руу унаж авахгүй юу завин дээр явж байгаад. Тэг хоолын газар руу очиж үзэх үү? Хоол өгөхгүй шүү дээ. Тэрэн дээр очиж үзэх үү? Тийш орол хоолоо орно. Яах юм? Яагаад гэвэл хоёулаа мангасны ямар. Хоёулаа нэ мангасны ямар гүйгээд энд хорогдож болно шүү дээ. Тэгээ чи өөрөө зөв шууд явъя гэдэг байгаа зү. Чиний дээр чи аймар орчиж. Харин орохын үед орсон байл. Миний гар тийг яагаад орохгүй юм бол миний гараас барьж үзтээ. Гаран дээр чи аянга зогсож гэж наас. Андаа миний чи нэг Оо хэний ардаа. Нэг нэг арсан чи жинхнээс худлаач камерад ороо шээ. Айгуу сонирхолтой. Айгуу сонирхолтой. За манай найз байгаа яваад өгөө шаачлаа дахиад. За магасын 50 татдаг гэсэн юм уу гинэ манай найз хараад орхи. Анда ийш оръё. Э. Чаго фистач. Тэ мэдсэн юм аа. Анда шивэр үнэртэв. Вот. Байж байгаа бичиж байгаа битгий мартаарай анда. Тэгээд За. За. Яг одоо байдлаар тийш орж үзэж байна. Баяр хаалтай. Аа, хаалтай. Хоёул яа ийш яваад амар. I don't know. Өнөө ийш наа уцаад хүлээсэн шүү дээ. Хоёул тийш явах юм шүү. Аа. Эсвэл хоёулаа цус нэг юмсан энүүр явж байгаа юм чи 2 жил дээр явах уу? Гэсэн одоо шууд яв. Ээж надад санаа зовж байгаа. Чи яагаад ээж байгаа боддог юм? Ээж байгаа боддог юм аа. Ээж ажилтаар байгаа шүү дээ. Тэгээ чамаа яг нь баага яагаад боддог юм? 17 билүү? Аль дээр яваад 5 5 5. Биш ээ. Сан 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 сан. За, автобусаа мартаа шаацсан бол цэг юм да. За, паркд өөдөлсөн хүмүүс мэдээж их байдаг. Одоо харавчлаа. Тэг гүйх хэрэгтэй юм байна.